Өчтөхөн дөрөм дөргий манай өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор улсын хурлын гишүүн Батэрд нь оролцож байна. Тань дөрөм дөргий. За дөрөм дөргий. Тэгэхээр ер нь Монголын улс төрд өнөөдөр бас энэ өрнж байгаа үйл явц ер нь цаашаа бараг үргэлжлэх маягтай болоод явчлаа л гэж харагдаж байна л да. За ямар ч байсан өнгөрсөн 7 хоногт бол одоо их хурл хуралдаж, за шүн дэлгүүртэл хуралдаж энийг дөрөнг гишүүний асуудал, за дээрэс нь тэр нэр бүхий гишүүдийн тавиад байгаа одоо тэр их хурлын даргаыг гишүүдээ олонх нь огцроох нь хэрэгжилчээс санаачилсан хууль үндэслэлийг ямар ч байсан хилцээд дэмжихээр боллоо гэдэг энэ 7 хоногтой ямар ч байсан хилцээж батлна гэж тэр гишүүд бас өчтөр мэдээлэл хийжсэн харагдсан. Ер нь та ингээ хувь гишүүний хувьд өнөөдөр энэ Монголын улс төр төрөмж байгаа үйл явдлыг хараад ер нь бас ямар дүгнэлтийг хийсэн. За өнгөрсөн 7 хоногт миний бие арсан намаас өргөн барьсан нөгөө их хурлд харъя гэдэг дээр гар усах зурсан шүү дээ. Тэгээ тэрнээс өмнө улсын хурлын гишүүн Жээ Мөнхбат бас өөрхөн палакан дээр улсын хурлыг тараа гэсэн санал гаргасан. Тэгээ тэрэн дээр эхний нэг ганц хоёр гишүүнийх нь хувьд юу гишүүн носмхаа тэгээд гар усах зурсан. Улсын хурл дээрсэн би хэлсэн шүү дээ Мөнхбат али юугаа гаргах надад ирсэн зургийг яшиг гэдэг. Тэгээ ер нь бол би чинь 65 гишүүнд одоо суудлыг ард түмэн маань бид нарт өгөөд бүрийн эрхийн одоо нээж өгөөд улсын хурлд том одоо бүлэг бий болох боломжийг бий болгоо. Дээрээс нь засгийн газрын байгуулаад мөрийн хөтөлбөрийн дэмжээд за тэгээ эдийн засгийн хүндрэлээс гаргах юм байна. Та нар энэ одоо бүх болцоо бий болгох юм байна. Аж амьдралыг дээшлүүлэх юм байна. Бүхэл боломж зүйлийг бол хийж өгөөрэй гэдгээд ингээд бид нар явуулсан шүү. Тэгээ хурж ирээд яасан? Хурж ирээд эдийн засгийн хүндрэлээс гарах гарахад одоо өчнөл явуулчлаа. Ерхэтэй бол болчлаа. Гэхдээ энийг бол хэрвээ бид хэд өөрсдөө дотроо хэвтэвсэн бол зүв байсан бол энийг мас одоо богино хугацаач байт юм ингээд зөв шийдэж явах байсан. Тэгтэл яасан засгийн газар унгаасан дараагийн засгийн газар нь бүрэлдсэн дахиад засгийн газар унгахаар боллоо ингээд явсан. 65 гишүүн дотроо одоо 2 хуваагдлаа. 1 гишүүн нь бас ингээд өргөлөө өгөөд гараад явлаа гэх мэтэл энэ нөгөө бидрийн төрж ёсны зарчим нөгөө нэг одоо ардын ард түмнээс авсан эрх одоо ард түмнийхээ одоо юу гэдгийг одоо үүрэг даалгаврыг ачаа болгож үүрэх ёс зүйтэй байх зарчимтай байх хуулиа одоо мөрдөгч гэдэг юм уу эрх ашигын эренб хамгийн гол нь тийм үү ард түмний эрх ашигын эренб өөртөө эренб одоо эрх ашиг гэдэг гээд энэ бүх юмныхаа эренб бүх юм чинь алдагчаад одоо ийм замбрааг байдалд орчод байна шүү дээ. Тэгээ миний хэлээд байгаа нь тэр байхгүй яшин боли ингэж одоо ард түмнэрээ тоглож байгаа юм шиг ийм үйл ажиллагаа хийгээд хэрэггүй. Наацхан гэдэг жидүүгийн асуудал гэж юм тийм үү. Жидүүгийн асуудал дээр өөртөө та нар буруу юм хийчлээ, ёс зүйгээ алдчихлаа. Энэ бидэн дээр ирэхээс юмыг та нар авчлаа шүү дээ. Ард түмэн чинь өөртөө хилээд босоод бослого болоод байхад бид нар танхимд орж ирэн гол үгүй. Харин эсрэгээр прокурор одоо чи буруу юм оруулж ирлээ. Би зүг зүгээр байсан, яагачгүй байсан. Яахлаар би авч болдгоо. Яахлаар би ард түмтэйгээ зэрэг байж болдгоо юм ч гэдэг юм уу. Ингээд ямар ч ёс зүйгүй юмнууд бид нар гаргаж ирээ тавиад байж шүү. Тэгээд дээрэс нь улсын хурлынхаа даргаыг унгах мэтэр гэсэн асуудал бий болоод ирлээ. За тэгээд 27 гишүүн гээд нэг хүмүүсийн идэв хүмүүсийг одоо ялалчлаа. 60 тэрбумын асуудал гээд ялаллаа. За 60 тэрбумын асуудал дээр мэдээж одоо ёс зүйгүй юм балиар юм гаргасан үнэн. А гэхдээ эн чинь өөртөө одоо батлаад гаргаж ирж байгаа юм нэгдүгээр байна уу? Хоёрдугаар бүрэн бодитогоор энэ намчин тгэл энэ засгийн газар байгуулахдаа энэ доотлын төвшөнд бүх хүмүүсээ тгэл мөнгөөр тавьчихсан юм уу? Үгүй шүү дээ. Тийм юм байхгүй шүү дээ. Гэхдээ тэгсэн мөртлөөрөө л адилхан өөрөө өөртөө яллаал чи 60 төрлөөр чи бие цэвэрхэн гээл ингээл дундуур нь тас хуваагаал ингээл явчлаа. Одоо жишээ нь 27-аа бол юу гэдэг юм манангийн нэг хэлбэр нэг одоо төлөөлөл гэдэг аахгүй. Би чинь манангийн төлөөлөл болсноо мэдэхгүй л өнөөдөр хүртэл явж байна. Анх улсын хурл дээр засгийн газар унгах гэхэд улсын хурл дээр засгийн газар унгах асуудал биш. Хэрвээ энэ ерхээ цай чинь энэ бүрэлдэхүүн чинь буруу ажиллаж байгаа бол тэр нам та нар томилсан байх ус. Өдөрлөс зөвлөөр та нар томилсан байх ус. Тэгвэл өдөрлөс зөвлөөр хилэлцүүл баг хурл дээр очиж хилэлцүүл. 1. 2 дугаар 60 тэрбум гэдэг асуудал. Энэ намын удирдлага та нар 60 тэрбумаа ярьсан юм бол 60 тэрбумынхаа асуудлыг нээлттэй болго. Тэр нам дээр очиж ир. Намаас анх томилгоон дээр тэгвэл тэр намын томилгоон дээр олон хүн одоо төрийн албанд оорсон тэднийг тэгвэл та нар мөнгөөр томилсан юм уу? Наадхаа асуудал нам дээр би бол жишээ нь иймэрхүү асуудлыг л тавьчихсан. Өөрөөр бол өөр асуудал тавиагүй шүү дээ. А ингээл улсын хурлд ороод конот дарангууд л тэгээд партгаар нэг хэсэг нь байсан болоо нэг хэсэг нь энхийн цагаан тактаа болоо тэгээд шударгаын дүрсгэл ингээл явчихчих болохгүй. Тэгээд тийм болохоор өнөөдөр нэг хэсэг нь үнэхээр гот шударгаын болоо тэгээд шударга нь хаана байгаа читрийн саяны уржигдрийн явсан тэр улсын хурал дээр жидүүд дээрээ түүлтэй шударга ягаад алга болгоод
хурлаа хийгээд алгуулчих. Дараа нь бие бинийгээ хүндлээ, бие үнтэйгээ одоо найрамдлал юу гэдэг лээ, нөгөө уучлал гуйсан шүү дээ. Уучлал гуй, одоо ингээд цаашаага нам юм болвол намын бодлыг дараа нь зангидахын тулд, бар тэмнийхэн дөрөө намын мөрийн хөтөлбөрийг авч очихын тулд бид нэг бодлоготой байх ёстой. Бие бинийгээ уучлах яри эдэргээ баахан гар бүр байлдсан юм яас. Тэр байнгын оронд зөндөл юм ярьсан шүү дээ. Тэгэн гутлаа буцаал гараал дахиад гудамжинд гарахаараа ард толныг харахаараа шаламдаа юм ярил ингээд явчихжээ тох. Тэгэхээр өнөөгийн энэ нөхцөл байдлыг би тэр хэлэх нь бол ерөөсөө төпик уу юу тэр хан мөрөгч төлөө шүү дээ. Цаашаа явахгүй болчиход. Сая байнгын орооны хурал энд сая телевизээр гарч байгаа таслалаа шүү дээ. Байнгын орооны хурал өглөө 9 цагт ороод би карта хийсэн. Нэг ч хүн байгаагүй. Сая энэ чинь 5 хүн хөнгөл цуглал байж шүү дээ. Байнгын орооны хурлаар содотор гишүүнийг чөлөөлөх асуудал ярих хэрэгтэй шүү дээ. Энэ хүний чинь чөлөөлж ийж тэгээд бид төр засаг тэр тусмаа яамны үйл ажиллагаа жигд ажиллах энэ болцоог хангах гэдэг шүү дээ. Одоо өнөөдөр тэр яам дээр замбрааг байдал дахиад би уулчлаа. Тэгэл одоо ерөөсөө энэ сайд явах юм чинь гэл ерөөсөө нэг явах гэж өнөр ачаа бүрүүлэхтэй гэдэгтэй адилхан болчиход шүү дээ. Одоо өнөөдөр тэгэл би юмдээ өргөдөл өгсөн, би юмдээ наанцаа гэсэн. Одоо тэгээ дараагийн сайд ирэхээр хин халагдах, дараагийн сайд ирэхээр хин явах гэх юм юм ярил сууж байгаа. Нам дээр ер нь энэ 60 тэрбум жидүү гэдэг нь асуудлууд ер нь ярьсан юм л. Одоо юу гэдгийг удирдах зөвлөл дээр ч байдаг юм уу, баг хурал дээр ч байдаг юм уу? Жидүүгийн асуудлыг юун дээр ярьсан болтой юм шүү. Удирдах зөвлөл дээр бол ярьсан болтой юм шүү. За бүлэг дээр бол жидүүг асуудал яригдсан. Бүлэг дээр яригдсан. Ерөнхийдөө бол авж үлдээ гэдэг дээр нь ярьсан. Гарж ирээд би бас хэлж ийсэн ийм үр зөвлөл асуудал бүлэг дээр яригчлаа. Ер нь бол зүгээр жидүүг бол ярьж ирсний хувьд бол олон жил ярьсны хувьд жидүүдэр бол хатуу байр суурь бол миний хувьд бол баримтлана гэдэг бол би хэлсэн. Анх одоо Булган аймагт Монгол Ардын намыг одоо удирдаад орон нутгийн сонгуульд орохдоо жижиг дунд үйлдвэрлэл ярьж орсон юм а. Хүний төлөө эдийн засаг хөгжлийн төлөө зөв бодлого гэж ийм үрэг манай нам буюу одоо Булганы Монгол Ардын нам орон нутгад барьж орсон. 4 жилийн дараа нэг засаг дарга гараад тайлан гар түмэн тавихдаа би одоо энэ нардын ийм зам ингээд зассан. Энэ хайс ийм л юм байсан байсан бохоо. Би ийм гоё хайс олчихсон. Энэ ингээд боромжсон хайс байсныг би алтан хайс болгосон гэл иймэрхүү юм л ярьж л явах юм биш үү. Тэнд 5 мод байсныг 10 мод болголоод энэ цэцэг аврагуулла. Тэнд энэ сургуулийг би бодлоо цэцэрлэгийн засвар хийлээ гэсэн ийм л зүйлийг ярьж байгаа шүү. Нийгмийн халамжийн асуудлыг бол бид нэр орхиж болохгүй. Болцлын асуудал байж гэн, юуны эрүүл мэндийн асуудал байж гэн, хүн иргэдэх ард түмнийхээ эрүүл мэнд болцлын асуудлыг бид баян анхаарах хэрэгтэй. А нөгөө талын асуудал бол байшин барилга биш ээ. Зам засвар илүүдтэй юм биш ээ. Нөгөө асуудал нь бол хүний амьдрал байхгүй. Би өөрөө бизнес хийж исэн хүн. Маш олон бизнес хий гэсэн ар гэр, маш олон бизнес хий гэсэн аж ахуйн нэгжүүд бол байж байгаа шүү дээ. Хөл дээрээ босхийг аж ахуйн нэгж байж байгаа. Тэгэхээр эднэрийг хөл дээр нь босгоод ирэх юм болоо зах зээлийн төрийн бодлогоор хамгаалаад жижиг дунд үйлдвэрлэлийн зээлийг өгөөд ингээд ирэх юм болоо эн чинь эдийн засагч өөрөө дээшээ босоод хүрээд шүү дээ. Босоод хүрээд. Тэн нэг ном байж байгаа аваад өгөөч тэр юуны хөлийн аж ахуйн яг над дэвтэрд оруулаж байгаа биш ээ. Над энэ. Тэ. Наад хэсэгт бодлоо. Аа наад. Тэгэхээр энэ анх юунд орохдоо сонгуульд орохдоо жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэе гэж орсон юм. Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэе. Тэгээд хүний төлөө эдийн засаг хэрэг эдийн засгийнхаа бүх боломж энэ төсөв мөнгөнийх асуудлуудыг энэ хүнлүгөө одоо бизнес лүү хандуулах юм. Тэнд ямар төсөл байж чинь тэрийг дэмжээх, энд ямар одоо санаа идэв байх тэрийг дэмжээх гэж л ингэж орохгүй да. Тэгээд хүний төлөө эдийн засаг хөгжлийн төлөө зөв бодлого. Хамгийн гол нь өнөөдөр ирэмбэ тогтоогоох юм. Тэр ард түмэнд очих хамгийн түрүүнд усан бассейн нь ард түмэнд хамгийн түрүүнд очих юм уу? А эсвэл одоо сургууль нь очих юм уу? Эсвэл одоо тэр соёлын төв нь очих юм уу? Эсвэл одоо ахмадууд дээр очиж байгаа юуны байр хөгжлийн төвч гэдэг юм уу? Энэ нь очих юм уу? Энэ чинь юм ирэмлэх хэрэгтэй биз дээ. Хүмүүстэй. А эсвэл одоо бүр жижиг дунд үйлдвэрлэлөөгөө худлаа авалт илүү тодорхой юм дэмжих юм уу? Инхээр эдийн засгийн боломжийг дандаа ирэмблэхгүй бол зүгээр нэг байшин барилга шавар наасаргаа бид нар чинь энэ 4 жилийг барих гэдэг чинь. Тэгээд энэний үр дүнд дөнгөж их хурлын гишүүн болоод би энэ Монгол банкны энэ одоо жил болгон гардаг жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх санхүүжилтийн байдал гэдэг ийм дүнэлт гардыг. Энэ одоо 18 оных нь багхгүй дээ. 18 оных. Энэ Монгол банкны энэ дүгнэлтэн дээр би очиж суулсан. Одоо энэ Дэмбэрэл юуны Дэмбэрэл хуучин их хурлын гишүүн байсан.
танхим бид хоёр тэнд очиод хоёуланаа суугаад үзэж ирсэн. Энэ дүнлтийг сонсож ирсэн. Үнэхээр жижиг дунд үйлдвэрлэгээд миний яриад байгаа зүйл энэ эдийн засгчтай яриад байгаа юмтай зөрөөд байгаа байхгүй. Манай эдийн засгч нь болохоор том эдийн засгаа барьж явах гэдэг нь шүү. Тэр оюун толгоогоо барьж явах гэдэг нь тэр таван толгоогоо барих гэж уул уурхаагаа барья гэдэг нь энэ том татварын асуудлуудыг дэмжиж гэдэг байхгүй. Энэ зөв. Гэхдээ энэний зэрэгцээгээр ард түмэнч нь тэгвэл хоосон мөрөн цорхоо гэсэн үсгэлэнд яваад шүү. Энээс чинь болоод тэр утаа мутаа одоо өвчин зовлон бүх юм нь ч гараад шүү. Эний чинь тэгвэл хөрж шийдэл тэр одоо том байгууллагасаа тэр оюут толгоогоосаа татвараар нь авж орж исэн мөнгө чинь нийгмийн халамжинд очтлоо. Тэр хүмүүстэд амьдрал нь тус болтлоо хэдэн жил бид нар явах гэдэг. Тэгвэл зэрэгцүүлээд энэ жижиг дунд үйлдвэрлэе явуулъя гэсэн байхгүй. Гишүүн болоо жижиг дунд үйлдвэрлэе ярьсан юм аа. Их хурл дээр ярьсан юм аа. Бүлэг дээр ярьсан юм аа. Тэгээд энийг орон нутгийн хэмжээнд бүх Монгол улсынхаа ингээд карт мапа ингээд гаргачих. Эндээс энэ хойд хөвсгөлд нь ямар аж ахуй нэгжийг бий болгох юм, ямар аж ахуй нэгжийг дэмжих юм, ямар одоо баруун талд нь юу байж болох юм, зүүн талд нь юу байж болох юм, мал аж ахуй нь хаана байх юм, газар тариал нь хаана байх юм, үйлдвэрлэл нь хаана байх, уул уурхай нь хаана байх, ингээд бүтэн том газрын зураглал дээрээ гаргаж агаад энийг бодлогоо дээрээс нь дэмжиж, тэгээд хаан жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх, тэр нөгөө жижиг дунд үйлдвэрлэлийн сангаа ингээд дуслаараа байна, юугаар байна, борооч оруулаач хэл гэсэн юм байхгүй дээ. Оруулаач гэж. Тэгээд миний зүгээр механикаар болж байгаа нэг зүйл бол 330 суманд нэг тэрбум төгрөг гэж зүгээр механикаар бодчих. 330 тэрбум төгрөг тийм үү? 330 тэрбум. 330 тэрбум төгрөгийг энэ одоо орон нутгийнхаа хэмжээнд аймагуд дээр яаж хөрөх талынхаа юмнуудыг бодоод гаргаач гэдгсэн. Тэгэл энэ маань бол ажил болж хөхгүй л ингээд яваад байгаа байхгүй. Гэтэл сая гівгэнд гараад исэн чи юм ажил болох нь тийм. Ерөөсөө л тэр чинь тэгээд шагналал одоо их хурдан гişүүд засгийн газар гişүүдэл явчихад байгаа байхгүй. Тэгэхээр сүүлийн 10-аад жилийн хугацаанд ч одоо баг 7800 тэрбум төгрөгийн жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих зарцуулсан юм байлээ Монгол улс. Тэг чи чуулган дээр яригдчихсэн санагдаж байна. Тэгэд энэ хугацаанд одоо таны сайн яриад байгаа одоо юу гэдгийг хаана яаж яаж одоо бүсэлж хөгжүүлэх энэ асуудлыг хийж болохгүй юм. Одоо энэ дээр анхаарал хандуулаад хаач гэж миний яриад байгаа нь тэр байхгүй. Хэрвээ энэ дээр анхаарал хандуулаад энэ саний өрөөш ярьдгаар бүсчиж хөгжүүлэх зүх бодлогоо ингээд гаргаад тол тусгаж байгаа юм шиг ингээд харах юм бол хөссөн өссөнд үсээгүй тэр дотоос чинь алдаа гараад ирэх байхгүй. Бид урд нь бол яаж хийж ийсэн тэр 600 тэрбум төгрөг нь хаашаа ороод алгуулсан цайраад алгуулсан юм уу өргөө болгоод ингээд цайруулсан юм уу тэр бичиг баримтын нураад шатаацсан юм уу гэдэг асуулт чинь тэр рүү босоод ирэх байхгүй. Энд анхаарал хандуулахгүй явчаад хайчаад байгаа тал хамгийн гол асуулт байхгүй. Анхаарал хандуулах. Тэгээд манайхаас яг хэд хэдэн гишүүд яваа. Тэгээд сүүл би аргаа ураад шинэ хөдөө гэдэг хөтөлбөр зохио юу санаачилсан. Шинэ хөдөө. Явж явж жижиг дунд үйлдвэрлэл ихэнх одоо энэ үйлдвэрлэлийн гол түүхийд хөдөөдэй байгаад байна шүү дээ. Тэгэхээр хөдөөгийн тэр үйлдвэрлэлийн хөдөөгөөс нь татж авчираад хотод ортол эхлээд хөдөөгийнхөө суул энэ шинэ хөдөөг нь бий болгох хэрэгтэй болчиход байна. Тэгээд шинэ хөдөө гэж гаргасан шинэ хөдөө хөтөлбөр боловсруулад Эрдэнэ нотын засгийн газрын үед өргөн барьлаа. Авсангу дараа нь засгийн газарт дараагийн засгийн газарт өөрөө ч орлоо. Бацэрэг сайдтай өдөөс миний өдөөс хараа сууж Бацэрэг сайдтай өдөөсөө харж байгаа хоёулаа жижиг дунд үйлдвэрлэх хөдөө аж ахуй яриа сууж идэг байлаа шүү дээ засгийн газар дээр. Ингээд энэ жижиг дунд үйлдвэрлэлийн асуудал яригдсэн өнөөдөр энэ маань бол дампуурсан бүр асуудал болоод явчихлаа шүү дээ. Энд л бас жоохон гоор үед байхгүй. Тэгээд дээрэс нь одоо энэ улсын хурлынхаа даргаын асуудлыг ярих гэдэг энэ улсын хурлын дарга ч одоо өнөө маргааш өөрсдөө өөрөө тэр төргөө хуулийнхаа дагуу явуул гэдэг байгаа шүү дээ. Хуулийнхаа дагуу явуул гэдэг. Мэдээж одоо өрх гэрээр бодоход бол нэг одоо хүүхэд нэг жоохон том болж ирэнгуутлаа өдөөс нь цорцор гэдэг аав та буруу байна гэдэг үл ямар ч л байсан тэр нэг аав нэг ёс зүйтэйхэн шиг хүүтэйгээ яваад хүүн хүүгээсээ нэг ёс зүйтэйхэн шиг шаардлага тавихыг л хүсвэл гэдэг бодвол учир зүггүй хүүгээ барьж авч нүдтэй байхгүй учир зүггүй хүүдээ одоо алгадуулаад байхгүй байх бах тэрнтэй адилхан энэ улсын их хурлын дарга гэдэг энэ холдтой биш зүгээр л улсын их хурлын дарга буюу энэ институцийг эвдэхгүй тулд энэ хүн хуулийнхаа дагуу л өгөөд явах зүйтэй байхгүй хуулийнхаа дагуу тэгээ хуулийн өргөн барьлаа энэ хуулийн шал эдийн их хурлын даргын зөвлөх нөртлөө одоо бичээл хийжсэн шүү дээ хуулийн өргөн барьчихсан шээ та нар юу яриад худлаа шудраг царайлаад ингээд гудамжинд гарч гүгэдэг юм бэ гэж ярьсан шүү дээ. Тэр чинь тэгэл зөвлөх нь хэл твэлэр жиргэн гэдэг чинь их хурлын дарга өөрөө хэлсэн тэл адилхан шүү дээ. Тэгэл хурал юу хууль өргөн баригдлаа. Одоо энэ 7 хоногт хэлцээ 4-т 5-т бол хэлцэгдээд ингээд
процедурын дагуу явах бах. За тэр ард ирнэ мэдээж дахиад нөгөө 40 гишүүн маань албан ёсоо дахин өргөн барих үү. Тэгэхээр нөгөө энэ гишүүд бол энэ хуулийг өргөн бариагүй. За барьчаач чи гэд. За ингээд яг ингээд 40 гишүүнийх олонхоор баталчаач чи гэж ярьж ярьсаар байгаад хамгийн сүлд нь ерөнхийлөгч нь хуулийг өргөн барьсан. Энэ нь одоо бас анхаарлаа татаа. Ягаад энэ 40 гишүүн өөрсдөө ингээд өргөн барьж болов? Тэгэл ер нь бол улсын хурлын дарагч улсын хурлын эмнэлэг дээрээс өөрөө хэлжсэн шүү дээ. Ерөнхийлөгч наваг ажиллав гэж шаг хэлсэн. Одоо хар дээр нь 40 гишүүн өргөн барьж байна. Энэ хоёр чинь нэг юм явж байгаа юм шүү. Гэтэл тэрний ар дээрээс дахиад ерөнхийлөгч нь өөрөө өргөн барьчлаа шүү дээ. Уу эн чинь тэгэл ер нь ерөөхдөө бол нэг юм явж байгаа шүү дээ. Явж байгаа шүү дээ. Арцс нам өнөөдөр тавхан бас анзарч байгаа. Ерөөхдөө бол эртэдийн тэрний хэлж байгаа үгнээс ингээд анзаараад хахад бол энэ улсын хурл буюу намуудын том институцээ барьж хадгалах зүйтэй гэсэн юм ярьж байгаа шүү. Ер нь бол олон улсын жишгч тэр шүү дээ. Бие даагч хүн гарч ирэхээрээ бол өөрийнх нь бодлогыг амин хуваа бодож явждаг. Тэр хүний гаргаж ирж байгаа мөрийн хөтөлбөр тийм үү? Мөрийн хөтөлбөр бол нэг хүний мөрийн хөтөлбөр байхгүй. Намаар орж ирж байгаа мөрийн хөтөлбөр бол муу сайн ч гэсэн бас гэж тэр нэг баг хурлаараа ороод их хурлаараа ороод баг хурлаараа ороод одоо юу гараад байдгийг хилцүүлэгдээд бас нэг 5 хүн ажлын хэсэг одоо юу гэдгийг бүх юмнууд нь гарч ягаад гарсан мөрийн хөтөлбөр байхгүй. Тэгэхээр энэ бол намаар орж ирдэг мөрийн хөтөлбөр бол зүйтэй байх хэрэгтэй. Яаж ч утсан бие даагчаас бол илүү одоо зөв бодлого орж ирэх хэрэгтэй байхгүй. Тэгэхээр тэр алтан намын ярьж байгаа бодлогоч тэр ер нь бол энэ намуудын энэ сайжруулах одоо өнөөдөр хідэн нам байна, 2 нам байна, 3 нам байна. Одоо өшөө одоо цаана хавсгал намч гэдэг юм ингээд энэ хідэн том ноён нуруунууд нь өөртөө зүв байх бодлогыг бид нар барьж явах хэрэгтэй юм аа. А энэ цаана бол буцаад хэрвээ эргээд ерөнхийлөгчийн засаглалч гэдэг юм шалгуунд засаглал уурах юм бол энэ арай ондоо хөвлөөр болчих واخа. Бидний өнөөдөр арчлалыг хамгийн гол хамгаалж байгаа юм чинь бол парламентын засаглал шүү дээ. Муу сайн ч гэсэн энэ муу санаар хилүүлж байгаас энэ 76 гишүүн чинь энэ дотроо ядаж хэрэгтэй. Бас нэг баасан хүүтэй. Бас нэг аюур сайхантай. Бас нэг тэнд дүмбигээ сууж идэг их болттой. За тэгээд ажугаас нь загнадаг сертэнтэй ч гэдэг юм уу. Ингээд эн чинь өөр ирүүл байгаа даахгүй дээ энэ дотроо. Ирүүл байгаа даа. Хашгирдаг мөн хаттай ч гэдэг юм уу тийм. Тий. А ер нь бол их хурлын дараач гэсэн өөрөө хэлсэн. Би үндэсний авилгуудлын зөвлөлтөр бол ганцаарддаг аа гэд. За ингээд ер нь хараад байхад за ерөнхийлөгч за таны намын дараа бол ер нь хурс өгөх гэж юм байгаа ерхэн сайд. Энэ хоёр хүн ер нь ингээд яаж яваад холбогдоод нэгдчихэд өнөөдөр бас ийм асуудал үүссэн байгаа юм бэ гэдэг дээр та ер нь ямар. Зүгээр би нэг зүйлийг л хараад байгаа юм л да зүгээр энэ хоёр хүний характер ерөөхдөө бол ойрлцоо. А барьж явдаг бодлого нь ерөөхдөө ойрлцоо. А тэгээд нийгэм өөрөө шинчлэх хүсэж байгаа. Би бол нам дээр яг бүлэг дээр хэлжээсэн энэ нэг шинчлэлийн нэг том уур амьсгалыг манай нам авч явах хэрэгтэй гэд ярьж дуусаагүй байтал тэрний ар дээр ерөнхийлөгч гарч ирээ шинчлэл шинэ нэр шинчлэл эдэргээ гараа явцсан. Энэ дэр бол манай нам бол бас хор хандсан. Өөрөөр хэлбэл бас шүрж авч чадаагүй. Энэ нийгэм ч өөрөө шинчлэх хүсэж байгаа байхгүй дээ. Нийгэм гэдэг юм байхгүй би ч гэсэн өөрөө шинчлэх хүсэж байна шүү дээ. Харсаар байгаад энэ хүмүүс чинь орж ирэхдээ ард түмэн дээр очиод ярихдаа бол нэг юм ирээд буцаж орж ирээд ярихдаа бол арай ондоо юм ярьж яваад байна шүү дээ. Арай нэг тийм шинчлэлийг бий болох. Энэ шинчлэлийн түлхээс нь өссөн үсээгүй нийгэм бас үеж идэг. Нийгэм түлхсэн үед бол улам сайн явж идэг. Тэгэхгүй бол танхим дотор орж ирээд ямар нэгэн байдал зөвхөн энэ удаагийн танхимч биш шүү. Энэ бол бүх одоо нөхцөл байдал дээр бол ийм нөхцөл бий болчдаг. Хүн вакуум дотор орж ирэхэд вакуумчанд явчдаг. Магадгүй зүгээр бийц одоо 2016 оны Батэрдмийн нийтрийн Батэрдмийн 2 бол ондоо болцсон явж байгаа шүү. Өөрөө бас мэдэхгүй л байна. Тэгэхээр энэ вакуумаас гарах юм чинь өөрөө шинчил энэ шинчлэгийг хийх нэг том түлхээс нь бол арт юм байна. Арт юмний энийг шүүрээд хдүүлээ шинчил хийчихье гэж хэлсэн. А энэ хоёр хүн бол энийг шүүрж авч чадсан гэж харж байгаа. Шүүрж авч чадсан. Энэ бол буруу биш. Энэ бол зөв. А хийхдээ дарангуулын аргаарч байдг юм уу хүчтэйэрч байдг юм уу? А тэр намуудын устгахч байдг юм уу? Энэ намуудын мөнхрүүлж унгаад араас нь дахиад шинэ нам гаргаж иж хийх юм уу? Ийм бодол бодож байгаа бол энэ бол буруу гэж бодож байгаа. Ялгаагүй энэний ар талаас бол өнөөдрийн гарсан хэдэн нь бол пат хар хүмүүс, өнөөдрийн нам дээр байгаа пат хар хүмүүс цаанаастай эв ирүүл цоо шин хүмүүс гарч ирнэ гэж байгаа бол үгүй. Ямар ч түүхийн хувьсгалын явцад бол одоо юу гэдгийг тэр өрш химийн хүртэгчтэн дандаа эртэгчэнгүүд болох гэдэг. Тэмш.
хин илүү зөрхтэй урд нь гарч ирж дуурж байна, хин илүү одоо нар түмний ард түмэндээ хайртай болж үжилж чадчихна, энэ хүмүүс илүү одоо юу гин буруу тийш нь хөдөлж авч явчих гэдэг. Тэгэхээр энэ шинжилгээг бол зөв хийх хэрэгтэй. Би одоо одоо нэн тэргуунд бол энэ намуудынхаа тухай хуулийн дээр, улс орны намуудын тухай хуулийн дээр суух хэрэгтэй гэж бодож байгаа. Сонгуулийн тухай хуулийн дээр суух хэрэгтэй гэж бодож байгаа. Ингэжээж бид нар анх орж ирэх хаалга маань зөв ирүүл байх хэрэгтэй байхгүй. Тэр нам дээр ямар хүмүүс бий болох хэрэгтэй вэ? Тэр нам руу орж иж байгаа юу гэдэг нь нөгөө шат босгоно өндөр байх хэрэгтэй. Тэгээд орж ирээд их хурл дээр юу сонгууль дээр очих сонгуулийнх нь хуулийн зүв байж байгаа тэр хүмүүсийг зөв шалгуулаад наашин чулуудж явуулж байгаа хэрэгтэй. А дараа нь энд хурж ирээд энэ засагдлч өөрөө зүв байхын тулд нөгөө үндсэн үйлч орж ирэх хэрэгтэй. Хэрвээ одоо бид нар ингээд болчихгүй байгаа бол бүр нэг юм бодож байгаа юм бол одоо тэр хувьсгалт намаа өрөөтх юм. Тэр одоо иргэний нийгмийнхний өрөөтх юм. Бүгдийг нь өрөөтх юм. Ингэж яагаад нийлүүлээд энд нэг одоо 90-р оны үед бий болгож ирсэн 2000-р оны үед бий болгож ирсэнтэй адилхан тийм ард түмний зөвлөлч гэдэг юм юм бий болгоё гэдэг. Би бол энийг дэмжиж байна. Тэгээ энэ дээр харин тэр хуулиуд мөлүүд бүх юм одоо үзэж хагаад үндсэн хуулиа батлаад тэгээд эсвэл хийдүүлээ тараад яваад юм. Тэгэхгүй бол одоо өнөөдөр бид нар үндсэн хууль үзэх юм бол дараагийн нам хурж ирээд дахиад өөрчлөн. Яг тэгэхээр 65 гишүүнтэй Монгол Ардын намын хууль бид энийг хуулийн зөвшөөрөхгүйгээр айгуул ингээл явна шүү. Тэгэхээр дараагийн нэг олох болдог ч юм уу дараагийн нэг нам гарч ирэнгүүтээ бид энийг сайхан болгоноор гэл дахиад ард түмний толгойг угаагаал ингээд явчих гээд байна шүү дээ. Одоо тэгээ өнөөдөр энэ сошиал гэдэг юм аа бас нэг бид аль аль талдаа эргэж харахгүй бол энэгээр болоо тэгээд мэдээгүй одоо жишээ сая засгийн газар унсны дараа над руу орж ирдэг юм байхгүй болсон. Сошиалор барьж ичих гээдсэн чинь засгийн газар унхаа болсны дараа байхгүй болсон. Тэгэл айтайхан байжсэн чинь сая дахиад сөксөг босоод ирлээ. Тэгэн гутал сая хууль өргөн бариад энд хилцээд ихлэн гутал дахиад байхгүй болчихлоо. Эсвэл би нэг муухай хүн болоод, нэг сайхан хүн болоод, нэг муухай хүн болоод байгаа мүү одоо жишээ нь юу болоод байгаа. Энд чинь ерөөсөө цаанаасаа нэг захиалгатай юм орж ирээд шүү дээ. Тэгээ намайг одоо жишээ нь хитгэн өнцгөр л доо юу яаж байгаа байхгүй. Чимүү можиг биш чимүү өстой хүүхэн юу гэдэг нэг ярьж. Чимүү гөлөг гэж. Чимүү одоо бас нэг наа сахлаа авч юм ужиг царайсаа уулгаж итэргээд байгаа. Тэр нэг юм явчихад байгаа юм шиг. А чим урагч гэдэг. Засан газраас урагч гэдэг. За нөгөөх нь болохоор юу ч гэлээ. Нэг 2-3 хүн өнцгөл ерөөсөө ингээл ерөөсөө бүх пост яг адилхан. Тэгээд тэд нар одоо нөгөө яг жинхэнэ хайгууд байх юм уу? Гэхдээ нөгөө үстэг ингээл тавьцаа хийдэд ингээл хайгнууд байх юм биш үү? Тэгэл одоо ян занзын энэ хамт олны зураг муур ингээл очиж тавьцсан. Тэр нь тэгээд өөрхөн чинь кант олон байт юм уу зүгээр хүний фейсээс юм ин холгалаад буцаа тавьчихдаг юм гэж байна. Яг нь зүгээр одоо энэ хүмүүс чинь болохоор ингээд яриад ман ингээд ман ан гэдэг хоёр намаас нэгдсэн юм бүлэглэлүүд гээд ардсан намаас угшалтаа ерөнхийдлэгч ардын намын дараа хоёр ингээд нийлээ. За яг нь мэдээж одоо ингээд төр засгийн тэргүүнүүд нь хамтраад энэ төрийнхөө бодлогыг одоо тодорхойлоод тэр шинжилгээ хийгээд явах нь бол зүг бах ус өх орны хөдлө гэдэг ингээд явах нь бол мэдээж удаа ард түмэн дэмжилт таараа. А гэхдээ зүгээр үүний цаана магадгүй ямар нэгэн одоо бас ашиг сонирхол байх үү дээ гэдэг ийм хардлага байгаад байна л да. За нэг хэсэг бол тэр нэг ерөнхийлөгчийн засаглалын тухай бас яригдсан. За ерөнхийлөгчийн засаглал бол нэг тийш их одоо манай ард түмэн ч бас ухаантай шүү дээ нэг халтраад орчихгүй байх гэж бодож байна. Энийг бол би бас итгэлтэй байна. За нэг зүйл буруу юм л орчихгүй гэж санаа зовод. Өнөөдөр нэгдүгээрт манан гэж яриад байна тийм. Одоо тэнд чинь ингээд бузруулагийн үүр болсон манан гэж ингээд яриад. Гэтэл одоо бол жинхэн манан чинь бий болчиход байгаа юм шүү. Жинхэн манангийн асуудал яригдээд байна шүү дээ. Хоёрдугаарт одоо бузруулаа тэр манан дотор би дүр хэлсэн шүү. Яг юу нь мандчаад би одоо ингээд тэр манаг хамгаалагч болчиход гэдэг юм уу? Юу гэдэг 27 хамгаалагч болчиход байгаа гэхээр тэрэндээ хэлж мэдэхгүй болчиход. Тэгээд ерхийлэгчийн засаглал бол биш баха. А гол нь банк орон дээр би нэг хэлсэн үг байгаад байгаа шүү дээ. Жинхэнэ нөгөө нь шүдгөө арслан нэг нэг наад төр гэж ярьсан шүү дээ. Өнөөдөр улсын хурлын даргаыг өөрчлөх саналыг Монгол улсын ерөнхийлөгч тавилаа. 1. 40 гишүүн асуудал тавилаа. 2. За дараа нь ерөнхий сайд өөрөө өнцөө үеийн цэцэд асуудлыг өглөө. Энэ бол ерөнхийлөгч ерхий сайд 40 гишүүн нэг байна гэдгийг бол тэр төрөг ойлгомжтой болчихлоо. Энийг хинч марах хэрэг бол.
Тэгэхээр энэ хүмүүс ямар их мэдлэл байна? Энэ хүмүүст хуулийн их мэдлэл байна. Шүүх нь байна, прокурор нь байна, тагнуулын газар нь байна, цагдаа нь байна, хууль зүйн яам нь байна. Одоо ганцхан юм дутаад байна. Улсын их хурлын дарга. Тэгээд улсын их хурлаар баталдаг тэгээ. Энэ хоёрыг л авч болоод бүгд л бий болох гэдэг юм л дээ. Тэгээс үнээр мандаа тэмцэхэд байгаа. Тийм одоо зарлал. Тэгэхээр одоо эндээс ингээ харахаар бол тэр л харагдаад байна ерөөсөө. Энийг л ингээд энэ нэг тэн тэн хоёр үл юм үлдчихэд байна. Тэр хоёрыг л аваадах хэл хийсэн бодол байгаад байна ш. Түүнээсээш ажил хийхэд бол хөрөлцөхгүй болохгүй юм байхгүй. Би өөрөө төрийн нарийн бичгийн дарга олон жил хийсэн. Сайдын бас сайн нэг жил хийж үзлээ. Төрийн ажлыг бол зарчмынхан дагуу хийж явах хэрэгтэй. Ерхий сайд гэдэг бол хамгийн том их мэдлэг үхий алтан тушаал байх хэрэгтэй. Тэр хүний өрөөнд хууль зүйн яам, тэр хүний өрөөнд сангийн яам гол асуудлууд ингээд Монгол улсын зүв зүйтэй явуулах асуудлууд ч. Хяналтын байгууллагууд цагдаа сэргийлэх бүх зүйл үүж. Жишээ нь саяхан тэр мөнгөний ордыг авлаа шүү дээ. Тэгээ тэрний юу нь болохоор би зүгээр хэлсээр л мэдээлэлтэй л байна л энэ сошиалор татвараа төлөөгүй шүү дээ гэж байгаа. Тэгвэл татврын байгууллага сангийн яам тэргээ хийгээд яагаад болов? Хоёрдугаарт төлөхгүй байсан шүү дээ гэж. Уу тэгвэл тэрийг хууль зүйн яам нь аваачаад төлүүлэх нь яагаад болов? Яагаад ажиллаа хийхгүй? Дээрэс нь үрдүн юу юм бэ гэхээр лицензийн хороолаа. Уу лицензи чинь сайд зүгээр дуудаж авчираад гад шийдвэр гаргаад тушаал шийдвэрээ гаргаад ингээл тэр лицензийг тас үнслээл хууль зүйн бүх одоо тэр хуулийн шийдвэр гарцсан л гинлээ. Тэрийгэ биелүүлэхгүй байсан юм гинлээ. Тэр нөгөө нэг шүүхэн шийдвэр биелүүлэх газар нь очиж дийлэхгүй байсан юм гинлээ. Тэгвэл авчираад мэдгүй би сайд байсан бол зүгээр шууд дууд авчираад нэг өдөр алах цогцол авчиад лиценз нь хүчингү болгочихсон шүү дээ. Уу тэгвэл тэр хүмүүс тэнд байж байгаа аль бүтэгэл тараа явчихсан шүү дээ. Ийм асуудлаа яагаад жишээд хийхгүй байна. Би жишээ нь юуны төрийн нарийн бичгийн дарга байж хад мяд компани дээр онгоц процесс хийх гэж байсан. 2011 онд юм уу? Тий, онгоц процесс хийх гарсан. Яамн дээр яригдаад, засгийн газар дээр яригдаад, засгийн газараас бүрэн эрх төлөөлөгчөөр миний биеийг томлоод очижсэн. Яваад очиход хүмүүс юу гэжсэн гэхээр одоо цэрэг дайчил, тусгаахныхыг дууд, дакулж очиод тэр онгоц процессын хүмүүсийг бүгдийг баривчил, гарын гавал тэгээд онгоцоо чөлөөлж ав гэсэн шийдвэр өгчээсэн байхгүй. Тийм өдөр томч. Би хэлсэн үгүй. Чи ажиллаа өгөхгүй. Чи ажиллаа өгөхгүй. Тэгвэл чи тушаал гаргаад энэ хүнийг хал. Мятын дарга. Наад онгоц зурцаж байгаа хүн чинь хүнийхээ ажлыг зүгээр л одоо тушаал гаргаад, яг одоо тушаал гаргаад хал. Чи наад онгоц зурцаж ажиллаа бол болохгүй. Тэгвэл чи ажиллаа өгөхгүй. За тэгвэл чи шийдвэр гарга. Энэ хүнийг ажлаас нь хал. Тэгэл шууд миний нүдэн дээр тушаал шийдвэр гаргаад энэ хүн ажилгүй боллоо. За уучлаарай таны мяд компани захирлын гаргасан тушаал энэ гэж байна. Та ажиллаа, ажиллах хэрэг байхгүй. Тийм болохоор та ажлын байрнаас юу? Одоо юу? Чи очиж онгоцоо хүлээж ав. Ингээд шийдчихсэн шээ асуудал. Болж байгаа юм зү? Цэрэг цагдаа ямар хэрэгтэй юм чинь? Тэрнтэй адилхан тэр юуг болов зүгээр лицензийн хураагаал тэр над орд чинь Монгол улсын өмч. Тийм болохоор та одоо энэ объектыг хаяад юу? Танд наад чинь байх ямар ч ирэх байхгүй. Яг тэгэхэд лиценз чинь хураагдсан. Ингээл болоош шийдэж шүү дээ. Тэгэхэд тэр болгоныг ингэж буруу тийшин мөшгөж ингэж хийж явах ямар хэрэгтэй юм? Яг үүнтэй адилхан засгийн газрын үйл ажиллагаа Монгол улсын хэмжээнд явуулах бүх эрх буруу тийшин мөшгөж ингэж хийж явах ямар хэрэгтэй юм? Яг үүнтэй адилхан засгийн газрын үйл ажиллагаа Монгол улсын хэмжээнд явуулах бүх эрх ерөнхий сайдын гарт байгаа. Хэрвээ тусцсан авиг бол хажууд нь ерөнхийлөгч нь байж. Энэ ух хурл руу орж ирэхгүйгээр бүх асуудлыг шийдэх болцоод. Хэрвээ тэр АТГ дээр хэрэг дараад идэм бол бүх асуудлуудыг цагдаа дээрээ дуудаж авчираад үзэлд. Тагнуулын газараараа бүх асуудлуудыг гаргалт. Тэр одоо мантад АТГ дээр юм дараад идэм бол тэрийг бүгдийн цаагуур нь авчиж үзээд тгээ гаргаад юунд нь ирүү үсгээд прокурор нь ерхийлэгчд байж штэ. Прокурор дөвгөө шүүхлүүн оруулаад асуудлыг шийдэлт. Тэр мананга задлал да. Манан задлах эрх чинь өөрсөнд байж штэ.
Манан задлага ирэх чинь ерөнхийлөгчд байна. Манан задлага ирэх чинь ерөнхий сайдэд байна шүү дээ. Ажлаа хийлдэх зүгээр. Жаран тэрбумын хэрэгчин бол ер нь бол баг хэрэгчсэн энэ схем чинь. 2016 оны сонгуулийн дараа 20 гаруй мянган төгрөгийн албаагчд ажлаасаа солигдсон байдаг гэдээ арсан намынхан мэдээлэл хийгээдсэн. Тэгэхээр энэ үнэхээр одоо болцсон ингээд хэрэгжээд явцсан юм асуудал юм шүү гэдэг юм зүйл бас яригд. Тэгэхээр их хурлын дарга солих нь зөв юм аа гэдэг ийм тайлбарыг бас хийж болох. Тэгээ одоо их хурлын дарга харъя. За одоо ингээд нэг сарын дараа бүх юм ингээд гоц сайхан болоод ирүүлжээд нийгэм ирүүл болоод бид ад жаргалтай болоод бидний одоо бүх сайн сайхан юм одоо та ингээд яамн дээр очингууд бүх асууд шийдэгдэл эсвэл тэнд одоо юу гэдэг ата гэдэг бүх юм дээр ингээд дарагдсан байсан баахан хүмүүс ингээд ингэж одоо шоронд ороод шийдэг юм уу те муу мухан хүмүүс нь шорон луга ингэж яваад зөв хүмүүсэнд гарч ирээд ингээд сайхан болохыг харъя үгүй тэр сонгуул сонгуулийн ар тал дээр хийдэг өөрчлөлт чинь цаг хугацааны хувьд бол явсаар өнөөдөр хүртэл ирсэн Арцсан намж байсан, сольж байсан, хувьсгалт намж байсан, сольж байсан, Монгол ардын намж байсан, сольж байсан. Энэ дээр юу хийх вэ гэхээр хуулиа баримтлагдвал болох ёстой. 2012 он хүртэл төрийн нарийн бичгийн дарга байхдаа бид төрийн албаны зөвлөлөөс ухаан алдтлаа хэлгүйсэн шүү. Яагаад тэгэхээр нэг буруу томилгоо хийсэн тохиолдолд Бат Эрдэнэ төрийн нарийн бичгийн дарга өөрөө ажиллаа өгөх хэмжээнд буруутдаг байсан. Тэгвэл би буруу юм хийхгүй шүү, би арьсаа бодно шүү. Тийм болохоор энэ буруу томилгоог болоод тухайн үед бол хийдгүйсэн багэлж. Ямар ч л байсан нөгөө нэг завсар зайгаар юу гэдэг нь хуулийн цорхоо гэдэгтэй адилхан ямар ч л байсан буруудлаа гэхэд хуулийн цорхоогоор л явах л ёстой байхгүй дээ. Бүр энэ шулуугаа хэлж дээ. А бүр хуульгүйгээр явж болохгүй. А тэгвэл тэр хуулийн цорхоогоо алга болго. Тэгээд хуулиараа яв. А түүнээсж бүр хуульгүйгээр явж болохгүй. Одоо бол энэ 14-2 оноос хойш засгийн газрын үед бол төрийн албаны зөвлөлийг татан буулгана энэ хэрэггүй гэж хэлснээс хойш 12 оны засгийн газраас эхлээд энэ дампуурсан шүү. Өөрөвлөвл арсан намын засаглал 4 жил бүр дампууруулж хэлсэн. Одоо энэ засагдах гад буцаж хэлбэрт орч чадахгүй. Тэгэхээр энэ олон хүмүүс ажил өөрчлөгдсөн болгоныг бол мөнгөөр өөрчлөгдсөн гэж бол хэлж болохгүй. Одоо чи би өөрөө намын дарга хүн. Одоо юу гэж юм хэр дарга одоо тэнд нэг орон тав энэ арцсан намын нөхөр л байгаа юм. Насалчаач би очимоор. Тэнд нэг арцсан намын нөхөр үлдчихлээ шүү. Тэнд би очимоор байна. Гүн чинь ажлыг хийж чадж байгаа хүмүүс байж их хэвчтэй шүү дээ. Төрийн нарийн бичгийн даргын ажил хийжсэний хувьд би энэ төрийн ажил дархлаатай байх хэвчтэй гэдэг дээр зогсдог. Зогсдог. Үнэхээр зөвхөн намын одоо томилгоогоор очоод намчрагсан байдлаар ажлаа хийж байгаа бол давай бол та явчих. Таны оронд харин энэ мөрийн хөтөлбөрийг хэрэгжүүлэхийн тулд ийм хүнийг би тавих шаардлагатай байж гэдэг юм уу? Ийм зүйл бол үнэхээр байж болно. За би нэг удаа зөвөр шулуу хэлдэг. А бусдаар бол зүгээр шууд одоо намчрахж ингэж халаад байна гэдэг бол бас тийм бодлого байж болохгүй. Тэгэхээр энд юу хэрэгтэй гэхээр төрийн албаны тухай хууль маш сайн болох хэрэгтэй. Тэгээд намуудын тухай хууль зөв болох хэрэгтэй. Тэгээд суурийн засахгүйгээр бид нэр шууд үндсэн хуулийгоо ороод ингэ явчихвал бас л дунд нь юм байхгүй болчиход шүү дээ. Миний төрөний хэлдэг том эдийн засгаа бодож жижиг дунд үйлдвэрлэлээ хаяад ард түмнийхээ амьдралыг хайж байгаатай л адилхан байхгүй дээ. Хавдрын ярилцах цаг болсон. Ерөнхийдөө өндөрлөгт өгчэн. Тэгээд ер нь эцэст нь гэж хэлэхэд одоо их хурлыг тарах асуудал дээр та бас өнгөрсөн 7 хоногт гарын үсэг зурсан. За нэлээд гişүүд бас зураад нэг 10 гаруй гişүүд зурцсан байх шүү. Энэ их хурл үнэхээр тарж чадахгүй. За тарлаа гэхэд одоо байгаа энэ гişүүдээс арай илүү хүмүүс орж чадах юм. Нэгдүгээрт харж байгаагаараа тарч чадахгүй. Одоо өнөөдөр өөрсдөө ингээд аваад муу муухай юм ил байгаад буруу болчиход байна шүү дээ. Наач ингээд хуулийнх нь байгуулга прокурор нь орж ирчихэд хахад өөрсдөө аваад үлдчихэж байгаа усыг хурл бол тарахгүй. Тарахгүй. Би зүгээр хит хүртэл нь явахыг харъя гэж. Өшөө хүмүүс оруулъя. Өмсөн хүмүүс оруулъя. Одоо их хурлын гишүүд гэж байна шүү дээ. Наад дээр чинь зурчвал дараа нь бид нар очиж ирэх очих нүргүй болчих юм байна гинэ. Тэгвэл тойрогт. Тэгвэл өнөөдөр их хурлынхаа гишүүний хэдүүлээ хийсэн шиг л хийе л дээ. Бүгдээрээ зөвлөвэй л дээ. Тэгээ өнөөдөр зөв байж чадахгүй ч маргааш тойрог дээр очих нүрээ хэдүүлээ бодож яах вэ? Тийм болохоор тарах тартал нь явах хэрэгтэй. Тарч чадахгүй бол өнөөдөр хэдүүлээ юмхэндээ оръё. Ядаж жил гарцсан хайтайгаа ажиллая. Өөрөлдөлт болон шахаж шээ. Хоёрдугаар юуны асуудал
тарлаа гэхэд илүү хүмүүс нь юу бол муу сайн ч гэсэн эднэр ч бас нэг арт өмнөдөө нүрэ улаатлаа үгээ хэлж байгаа л орж ирсэн хүмүүс байж байгаа. Тэгээд тэнд нэг бүр гоц сайхан хүмүүс нарталт нь үлдцээ гэхдэг ч бас юу бол. Аа тэгээд гүгээд ороод ихэд бас нэг хэдэн өвн нь бол бас хүмүүс арт өмнө төлөөлөл арт өмнө төлөөлөлөө зөв сонгох процедурал зөв болохгүй юм бол орж иж байгаа юм дээр арт өмнө дахиад алдна. Хэрэв өнөөдөр алдж байгаа юм бол алдсан гэж үзэж байгаа бол дараагийнхдаа та арт өмнө алдна. Тэгэхээр арт өмнөдөө бид нар алдахгүй боломж нь л бий болгож өгсдөг байхгүй. Тэгжээж арт өмнө маань зөв сонголт хийх боломж нь тэдэнд бий бол. За баярлалаа таны цаашдаа ажилт амжилт хүсье. Тэгээ бидний урилгыг хүлээж авсанд баярлалаа. За баярлалаа. Тав хүнд амжилт хүсье. За баярлалаа. Арлан дэс үзэгч та бүхэндээ баярлалаа. Манай өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор улсын хурлын гишүүн Баттарт оролцлоо.